Улсын хурлын ээлгүй байдал гадаадлын байнгын хорооны дарга улсын хурлын эрхэм гишүүдээ та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Монгол Улсын засгийн газар коронавирус халдварын цар тахлын эсрэг хариу арга хэмжээ авах цар тахлын эдийн засаг төсөв нийгмийн эмзэглэлт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах иргэдийн эрүүл мэндийг хамгаалах зорилгоор шаардлагатай арга хэмжээг авч хэрэгжүүлсээр байгаа билээ. Энэ хүрээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвшөөрөгдсөн хатуу зохицуулалттай улс орноос яралтай нөхцөлд ашиглах зөвшөөрөл авсан эсвэл Коваксин хүрээнд зөвшөөрөгдсөн вакциныг худалдан авах олон улсын тээвэрлэлтийг санхүүжүүлэх зорилго өхий 21 сая амрикт долларын COVID-19-ийн эсрэг вакцинжуулалтын арга хэмжээ төслийн зээлийн хэлтцээрийг байгуулахар Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банктай тохиролцоод байна. Энэхүү төсөл нь Азийн хөгжлийн банкны 19 сая амрикт долларын санхүүжилтээр хэрэгжүүлэхээр санхүүжилтийн хэлтцээрийг байгуулад байгаа COVID-19-ийн эсрэг вакцинжуулалтын арга хэмжээг дэмжих төслийн хамтарсан санхүүжилт хэлбрээр олгохдох бөгөөд Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банкны их үүсвэрийн 50% бүгд найрамд хятад улсын Eurosil вакциныг худалдан авсан зардлыг нөхөн санхүүжүүлэх боломжтой юм а. Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банкны 21 сая амрикт долларын хөнгөлөлтэй зээлийн их үүсвэр нь дараах нөхцөлтэй байна. Үүн зээлийн хүү хувьсах 0.16% та, хувьсах тархалт 0.63% та, эргэн төлөгдөх хугацаа нь 15 жил, үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 3 жил, хөнгөлтийн төвшин 27.9%, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан хураамж 0.25% байна. Зээлийн хэлтцээр болон холбогдох шийдвэрлэлийг хэлтсэн шийдвэрлж өгөхөйг хүсье. Анхаарал тавьж байна.